За. За яриа сонсогдож байгаа ингээд скануудаа угаасан, вайна онгойлгосон цэцэг бэлэн. Өрөөнд агарч бол үнэр үнэр байхгүй шин сайн хаалганууд онгоолоо бүх агаар оруулсан байгаа. Өмөртөө ус татсан те. Өмөртөө ус татсан байгаа. Окей. За одоо залган манай одоо залгаадах байж одоо. Ямар үсгээр ирнэ гэж бодож байна. Аа бас орж ирэх нас ормоор бас өрчгөр мөрчгөр байж болохгүй шүү дээ. Бас ормоор хэд. Сая би энэ дээр цөм мөгөө тавиад жоохон өрчийлгээр нэлээ яачлаа гэж. За ингээд. Короче. Ингээд ормоор. Ой. Юм масч үдэ. Нэгсэн сайхан янзлаад. Гяс. Хоёр сайхан. Хоёр сайхан орон байна. Сэвэдэл татаад тавьчихна гэж байна шүү дээ. За. За түрүү шал малыг арчсан шүү дээ. Яа, зарим залуучууд нь бүр өстэй. За сэтгэл манайхан жоохон юу ягарэ? Зарим залуучууд одоо акийг муулаад байдаг, дурмслаад байдаг баачга нар. Сэтгэлэн одоо тийм барина шүү. Сэтгэлэн барих чи юу байх вэ? За за одоо зарим нь бол за хаста тавилын юм да тий. Пүүх аки гэж өстэй энэ нэг солиотой эргүү тэнэг одоо сөөжүүний улаан мастер заастар гэх шиг зарим газруудаар намарч одоо донжлол байт юм билээ. Ийм баачкаг одоо энэ бүсгүйтэй уулзж байгаа гэж үгүй бүр ухаан алдаа шок. За шоконд ороо дураагүй да. Хэлсэн шүү дээ. Шоконд ороо. Акин бас ямар бүсгүйчүүдтэй уулздаг юм бэ те? Би ха 90 60 а? Яг ийм. За ер нь одоо ирж байгаа бүсгүй би тарах тэгэхээр төсөөлүүлчихэлтэй манайхан. За өндөр нэг. За ер нь надрах уу зөө. Надаас нэг чөт өндөр байна уу? Надаас нэг чөт ийм өндөр байна уу? Бараг надрах уу байна уу нэг тийм бүсгүй. Тэгэхээр энэ нөхдөд амар өндөр гэсэн үг. Эрэгтэй хүний хувьд ийм өндөр байна гэдэг чинь эмэгтэй чинь амар өндөр гэсэн үг. За тэгээ би нэг шүү дээ ингэн манайхаа. Ингэж явлаа. За энэ хавьяас явъя те. За сайхан явж шít. Энэ хан тулах гэдэг манайхаа. За ерөөдөө ингэж харуулчаа. Тэгээ та нар сэтгэл зүйн бэлгэлдээ орж ирэх шок мокон бити ороорой манайхаа. За. За дээрээс доош явлаа. Хөнө. Бэлхүүснээс оо яа яа. За тэгээд нөгөө тайл гэдэг үл. А тайл эхлээд дээрээс доош явлаа. Чэжний хэсгээс явж манайхаа. Чэжний хэсгээс доош явлаа. Аа. Яг ингээ би ингээ байхад яг иймэрхүү нарийнхан байдаг та. За яг миний гарны ийм нарийнхан гэсэн үг. За ингээд хэмжээ авч баримж байгаа. За. За яг энд ирээд гар тулна штэ. Миний найд гэдэг чинь аягийн найд. За эндээс оо яа яа гитар. Тэгээд ийшээгээ шулуу сайх. Яа манайхаа. За тийм шүү заа яа.